Эрхэм танд хотын төвд сургууль цэцэрлэгтэй ойрхон, ирээдүйд улам бүр үнэ цэнэ нь өсөх байрлалтай хайртай гэр бүлд тань зориулсан амины орон сууц худалдаалахаар санал болгож байна. Одоо ч тэгээд 3-аас 4 өрөө байр чинь метр квадрат нь 100 хэдэн метрээс квадратаас дээш болоод ирэхээр 500-аас 600 сая төгрөг зах зээл дээр үнэлэгдээд одоо зарагдаж шүү дээ. Тэгэхээр бид юу гэж санал болгож, яг энэ үнийн дүнгээр та амины орон сууцтай болоорой гэж хэлмээр, өөрийн гэсэн дэд бүтц нь шийдэгдсэн, ямар ч асуудалгүй газрын хэмжээ 500 метр квадрат маш том. Энэ орчин дээр та хайртай хүмүүстэй цаг заваа зарцуулах гоё орчин бүрдүүлээд тав тухыг мэдрэх гоё боломжийг та өөрөө өөртөө хайртай хүмүүстээ зориулаарай гэж хэлмээр байна. 163 метр квадрат амины орон сууцыг би танд санал болгоё. Бартерын бүх төрлийн саналыг би сонсох болно. Хамгийн гол нь энэ байршил маань сургууль цэцэрлэгтэйгээ маш ойрхон, дэд станцтайгаа ойрхон болохоор нөгөө сангийн асуудлууд, мөн усны даралт, дулааны одоо асуудлууд бол ерөөсөө ч байхгүй. Өвөлдөө маш гоё дулаахан ийм гоё амины орон сууц санал болгоё. Ингээд та амины орон сууцтай танилцаарай. 500 метр квадрат уужим газартай, 162 метр квадрат талбайтай, нэг давхартаа гал тогоо болоод зочны том өрөөтэй, хоёр давхартаа хүүхдийн хоёр өрөө, унтлахын нэг өрөөтэй, давхар болгондоо ариун цэврийн өрөөтэй, ирээдүйд ойр орчимд нарны гэрэл хаасан барилга орон сууц баригдахгүй цэвэр агаарт байрлалтай, мэдээж автомашины дулаан зогсоолтой. Энд та зөвхөн амины орон сууц худалдаж авахгүй, харин гэр бүлийнхээ ирээдүйг гэрэлтүүлэх шинэ амьдралын орон зайг бүтээх болно. Бартерын бүх төрлийн саналыг сонсно. Max Life үл хөдлөх бүрэн зууч, Риэлтор Зана. Харилцах утас 94 44 11 11.